1921 оны 3 дугаар сарын 1-ний энэ өдөр Ази Тив дэх анхны улс төрийн хүчин Монгол Ардын нам байгуулагдаж байсан түүхтэй. 104 жилийн түүхтэй Монгол Ардын намын 2024 оны шилдгүүдийг тодруулсан байна. Үндсэн хуулийн өөрчлөлтийн дагуу холимог тогтолцоогоор мөн Монгол улсад анх удаа бүсчилж томсгосон тойргоор улсын их хурлын ээлжит сонгуулиа зохион байгуулж, Монгол Ардын нам ард түмний ялалт уриатайгаар оролцож дэлхийн 70 гаруй улсад арчсан сонгууль болсноос Монгол Ардын нам 50-аас дээш суудал авсан цорын ганц эрх баригч улс төрийн хүчин болж дараалсан гурван ялалтыг байгуулж шинэ зууны анхны сонгуулиа бид ялалтаар эхлүүлэх түүхийг хамтдаа бүтээж чадлаа. За, дээрэс нь одоо 2016 оноос хойш одоо Монгол Ардын нам маань тогтвортой үйл ажиллагаа явуулж удаан гацсан томоохон төслүүдээ хэрэгжүүлэх гэж байгаа энэ зүйлийг маань иргэд дэмжсэн явдал туйлын их талархаж байгаагаа нийслэлийн Монгол Ардын намын хорооны нийт гишүүд дэмжигчдийн өмнөөс нийт ард иргэдтэй болон Монгол Ардын намын нийт гишүүддээ баярласан талархснаа илэрхийлье. 2024 оны шилдэг намын байгууллагаар нийслэлийн Монгол Ардын намын хороо болон Увс, Говьсүмбэр, Дархангуул, Хөвсгөл, Дорноговь аймгийн Монгол Ардын намын хороод шалгарлаа. Мөн үүнээс гадна анхан шатны шилдэг 30 байгууллагыг шалгаруулсан юм. Бас ийм одоо улс төрийн.